Зэг сайн байна уу? Өнөөдөр та бүхэнд энэ зориулж миний ярих кино бол 2017 онд гарч байсан хятадын This is not what I expected хэмээх romantic comedy фильм байна. Та бүхэндээ таалагданаа гэж найдаж байна. Ингээд бүгдээрээ тайлбаран эхлүүлцгээе. Киноны эхэнд бид нарт Лужин хэмээх баян бизнесмен залууг танилцуулдаг. Тэр хэд хэдэн том компани эзэмшийн хажуугаар нилээд олон алдартай ресторануудтай юмсан ч. Тиймдээс тэр хоолны урлагт нилээд сонирхолтой нэгэн байга зогсохгүй барьж байгаа зоогондоо маш өндөр шалгуур тавьдаг эрхэм болж таарна. Тэр өдөржингөө өөрийнхөө зоогийн газруудад гарч байгаа шинэ хоолнуудыг амталж яавал тэднийг илүү төгс болгож болох талаар бодож явдаг. Үүний хажуугаар манай залуу олон жилийн турш энэ ажлаа хийсээр байгаад урд нь байгаа тавхтай хоолыг нэг үнэрлээд л шууд орцсон амтлагч бэлтгсэн арга барил зэргийг нь хэлэх чадвартай болсон байна. Хорвогийн байдал нэг өдөр манай тэр бомтон өөрийн худалдаж авахар зэхэж байгаа нэгэн таван одтой зочид буудалд хурж ирдэг. Лужинд зочид буудлын зүгөөс барих хамгийн эхний хоол бол тентхийн тоогоочийн гарын зог болох төгс бэлтгсэн үхрийн мах. Манай хүн урд байгаа махыг нэг хазаж үзээд л гаргаад нулимчдаг. Тэгээд энэ маханд мөөг ашиглах ямар ч шаардлагагүй байсан юм а гэд хэв нэг за дараачийн хоол аваад ирээ гэж хэлнэ. Үүнийхээ дараа манай залуу маш олон хоолыг иймэрхүү байдлаар голч хэлэх бөгөөд зүгээр л нэг юм мэдэхгүй нөхөр өө хайсандаа жүжиглэж байгаа юм шиг санагтаар байдаг. Ингэж явсаар өдөрч талтан орж тентхийн ахлах тоогоочийн ч санал болгох хоолнууд дуусч аргаан барсан байна. Буудлын менежер ч гэсэн ихэд сандарч лужин шиг хүнд яг ямар хоол сэтгэлт нь хүрдэг юм болоо хэмээн толгоогоо майжин зогсон. Үүний хажуугаар бидэнд Шэнон хэмээх тент ажилд ороод удаагүй байгаа нэгэн туслах тоогоочийг танилцуулдаг. Энэ мэгтэйг ойр хавайхна нэг их үнэлдэггүй ч үнэн хэрэгтээ манай бүсгүйн хоолны талаарх мэдлэг авиас чадвар нь Мишлений 3 оттой тоогооч нараас нэг их дутхааргүй болж таарна. Лужин зочид буудлаас явхад 18 минут үлдсэн байхад Шэнон аль би нэг хоол хийгээд үзээдхийг хэлээд гал тогооны үдирдлэгийг гартаа авдаг. Тэнд байгаа хүмүүс тоогооч бүсгүйд нэг их найдлага тавихгүй гэж гисэн 20 минут өнгөрсний дараа Лужиний өрөө зочид буудлын зүгээсгээд сүүлчийн хоолоо ямар ч байсан амтлахад ирүүлнэ. Эхэмсэг ноёнтой хоолны үнрийг анх авсан даруудаал хүүхэн хараан шууд томорч энэ бол нүүдэлчдийн аалас трега хэмээх тун онцгой шпагетти. Үүний жорн цэган эмэгтэйчүүдэд үй дамжин уламжлагдсан ирдэг учраас танаа тоогооч эмэгтэй хүн бай. Хоолны амтлагч болон өөр бусад орцыг маш нарийн хэмжээгээр хоолнд нэмдэг болохоор үүнийг бэлтгэх үед нэг ч алдах хэрэг байдаггүй. Танаа тоогооч бүгдийг ном журмын дагуу хийсэн байна. Үнэхээр чадварлаг хүн байна хэмээн анхудаагаар Лужин Макталын үг хэлдэг. Тэгээд ихэмсэг тэр бомтон тавхтай хоолыг нэгч тусал үлдээлгүйгээр идэж орхиод би энэ тоогоочийн хоолыг дахиад амсмаар байна. Хоёулаа энд нилээд удахаар болчихлоо шүү хэмээн туслахтаа намжуул. Зочид буудлын менежер гал тогоонд эргэж ирэнгүүтээ л Шэнониг магтаж түүний хоолны талаарх мэдлэг авиас чадвар үнэхээр сайн юм байна. Лужин ноёнтон манад дахиад 5 хоног гин. Тэгээд ганцхан чиний хоолыг хүлээж авах гэсэн шүү гэж хэлдэг. Туслах тоогооч үүнийг яг л нэг төрлийн челленж мэтэр хүлээж авна. Орой болж ажлын цаг дуусахад Шэнон найз залуутайгаа болцож байдаг. Бойфренд нь өдөр буудлын менежер хийжсэн залуу болж таарх бөгөөд өнөөдөр болсон явдалд үнэхээр их гайхширснаа манай бүсгүйд хэлээд гинэ дараас нь хоёулаа салцгаа. Бодод байсан чи хэтэрхий турунхаа юм байна гэж хуцхан тэр. Бүсгүй ч энэ үйл явдалд шууд л хариу үйлдэл үзүүлж өөдгүй залууг элдвэр хэлдэг. Маргааш өдөр болоход ихэмсэг Лужин дээшээ буудал руу гарахоор явж байгаад машиныхаа капотн дээр сууж байгаа нэгэн эмэгтэйг олж харна. Тэр Шэнэнийг нөгөө амттай хоол хийж өгдөг тогооч гэж огт мэдэхгүй учраас юун эмэгтэй хаанаас гараад ирвэ хэмээн ихэд гайхдаг. Харин энэ хооронд манай бүсгүй сууж байгаа харт хэрэгэн X8 залуугийнхаа машин гээд бат идэгч гисэн сэтгэлдээ үлдсэн 3 мөртөө хайртай унааных нь хамар дээр сийлж байна хэмээн бодсон. Төв дөдлөгөл Лужин машин дээр ирж түгжээгэн тайснаар тогооч бүсгүйн өөртөө итгэх итгэл тэр даруудаан замхран алга болдог. Шэнон шууд л дахин дахин уужлалахгүйж би буцаагаад хэвэнд нь оруулаад өгнө гэж амандан бувтансаар үлдэнэ. Ингээд орой болоход сэтгэл санаагаар ихэд унсан тогооч бүсгүй арх ууж халуурсандаа буудлын дээвэр дээр гарч ирсэн байна. А харин энэ үеэр Лужин өрөөндөө бэлэн гомн дэвтэж идэх гэж байдаг. Манай хүний бодлоор бол 2 минутын дотор бэлтгэгддэг хамгийн амархан хоол энэ дэлхий дээр хамгийн хэцүү бэлтгэгддэг оройн хоолнуудын нэгд тооцог. Яг та бүх юм төгс байхыг хичээдэг хүн болохоор амтлагчнуудаа баг граммлах нь хоолгүй нэмж гомго минут секунд бүрийн тоолн чандаг болохоор амт нь өөр байдгийл гэж боддөг юм шиг. Хаатран ажиллагч One Expert. Та бүхэн бичлэгний дор байрлах линкээр ороод бүртгүүлэх хэсэгт даран амар гэсэн миний нэрийг промо код хэсэгт хийж бүртгүүлвэл анхны депозитондоо 100% бонус авах боломжтой. Промо кодгүй бүртгүүлэхэд 410,000 төгрөний бонус авдаг бол миний нэрийг хийснээр хэдэн төгрөг чийсэн түүнийгээ бонус нь авна гэсэн. За ингээд бүгдээрээ кинод орцгоё.
Ингээд луужин нилээд хүч хөдөлмөр зарсан гоймонгоо яг тохиромжтой цагийг нь хүлээж байгаад идэх гэж байтал тэдний балкон дээр өдөр таардаг өнөөх бүсгүй шаал согтуу шалан дээр хэвчихсэн. Үгүй ээ би хаашаж явахгүй гэд орилчихсан хэвдэж байна. Мөсгүйг өрөөнөөсө явуулах гэж аргаан барсан тэр бомтон мухарцсан да. Шинэ нэг хувцсны чимдамдаа хийх эгэлгүй нэгэн санааг болоод шууд л үнийг хэрэгжүүлж лифтэнд яг л хог хайж байгаа юм шиг орхиод явдаг. 10 минутын дараа буудлын үйлчлэгчнэр ухаангүй хэвтэх шинэнийг үхсэн хүнтэй андуурч цагдаад дуудлага өгчихв. Ингэснээр дараачийн сценд ихэмсэг тэр бумтан шоронгийн камерт сууж байдаг. Тэр торны цаанаас болж өнгөрсөн явдлын талаар цагдаа тайлбарлах гэж оролдож байтал Шэнон азар түүний туслахтай гарч ирээд үнэн мөнийг олж хөөрхий залууг суллуул. Лужин гарсан даруйдаа л манай бүсгүй тандаж би чамтай дахиж хизээч уулзахгүй байх гэж найдаж байгаа шүүгээд яваа төгтөг. Ингэсэн ч гэсэн манай хоёр маргааш нь дахиад л тааралд. Шэнон цэцэрлэг түрвэлэнд хүүхдүүдтэй тоглож байгаад санамсаргүй байдлаар зөгийнээ үүр хөндчихдэг. Харин нөгөө талд нь мэдээж үүлийн үр ихтэй тэр бомтон зогсож байна. Нүрээ хавтал зөгөөний дайралтанд өртсөн Лужин бүтэлгүй эмгтээтэй дахиж таарахгүй тул түүнд нэгэн цаг бэлгэлдэг. Энэ цаг нь болохоор яг хоорондоо ойртохоор дуугардаг юм бэлээ л дээ. Тэгээд туслах нь хэрвээ цаг чинь дуугараад эхлэвэл манай эснээс аль болох холуур өнгөрч байгаар хэмээггүй. Бүсгүйч бүгдийг ном ёсоор нь хийхэн амлаад тэндээс явдаг. Ингээд маргааш болоход Лужин шинэхэн тоогоочихо чадварыг тултлан шалгахаар хэд хэдэн хоолны захиалгыг түүнд хүргүүлнэ. Хэсэг хугацааны дараа тоогоч үсгүй ажилдаан орж хийсэн хоол болгоноор Лужиныг гайхшруулж эхэлдэг. Өнөөхөнч хин хоол хийж байгаа талаар ямар ч төсөөлөлгүй байх бөгөөд сүултээ бүр менюнд байхгүй хоол хүртэл захиалж иддэг бол. Энэхүү үйл явдал шүн болтол үргэлжлэхэд Шэнон нилээд ядарсан а харин Лужин эсэргээр улам өсгөлөн болж хоол захиалхаан зогсоодохгүй. Тэгэхээр дараачийн захиалга орж ирэхэд тогооч бүсгүй өндгөн дотор 8 альчны чирнийл хийгээд би гэрлүүгэн явлаа гэж ээлдгээр Лужинд ойлгуулдаг. Манай залууч хүсэлтийг хүлээн авч хоол захиалхаан зогсоогоод авьяаслык тоогоочд сайхан амраарай. Маргааш болох зүйлд бэлтгэлтэй байгаарай гэсэн зурус хэлгэн. Өглөө болоход Лужины цагийн хуваарьт хамгийн түрүүнд ярилцлага өгөх ёстой хэмээн цаг товлогдсон байдаг. Манай хүнч асуусан асуултанд нь хариулаад сууж байтал тэр хавар явж байсан Шэнон Лужиныг олоод харчихна. Тэгээ нөгөө тааралд голгон тоол асуудалд оруулж байдаг залуугаан буудалд нь бууж өөрөөс нь янз бүрийн хоол нэхэд байгаа эрхэмсэг тэр бомтан гэж тэр хавийн хүмүүсээс олж мэддэг. Ингэснийгээ дараа тоогоч үсгэн шууд л юу нөгөө цагийн дуурчихж магадгүй гэж айсандаа хам хум тэргээр гүйж байгаад усанд унчихна. Ярилцлагын дараа Лужин буудалтан эргэж ирээд тоогоч бүсгүйд бас нэгэн даалгавар өгдөг нь өөрийн бүтээл сэтгэлийг харуулсан үдийн зог бэлтгэх хүсэлт байдаг. Шэнонд цаг хугацаа, газар орон, тодорхой нэгэн мөч хэмээн бичсэн 3 сэдвээр ирдэг. Ингэхдээ ямар ч хоол байж болох учраас манай бүсгүй шууд л ажилдаа орж эхний сэдвээр хоол бэлтгэв. 25 минут өнгөрсний дараа Лужин эхний хоолон гар дээрэн авахд маш их халуун ногоотой 100 цагийг илэрхийлсэн үдийн зог байдаг. Баян залуу энэ хоолноос тийм ч их идэж чаддаггүй ч түүний хэлэх гээд байгаа санааг тогооч барьж авсанд ихэд баяртай байна. Дахиад хэдэн минут өнгөрсний дараа хоёр дахь хоол бэлэн болоход газар орны сэдвтэ зог түүний гар дээр ирдэг. Лужин үнрийг нь аваад шууд Розмарин нэмчихсэн байна. Миний нүдэнд одоо Шанхай харагдаж байна хэмээн хэлдэг. Шэнон хамгийн сүүлчийн 3 дахь хоолоороо гахаа махыг сонгоно. Үүгээрээ тэр Японд болдог цайны ёслолыг дүрсэлж харуулахыг хичээдэг. Тэр бомтон залуу өөрт нь хоол бэлтгэсэн тоогоочийн авьяас жалуурыг үнэхээр их биширч хэлэх үгүй болчихсон сууж байна. Тоогооч бүсгүй харин энэ хооронд өөрийн ажлаан үргэлжлүүлэн хийж хоолны дараах десертийг Америк, Канад, Англи зэрэг улсуудаас авчирсан орцоор баяжуулдаг. Энэ 3 газар нь зүгээр ч нэг 3 газар биш бөгөөд ерөнхийдөө бол сүүлчийн хэдэн жил Лужини амьдарч байсан улсууд болж таарна. Тэр бомтон залуу хоолны төгсгөлд би бүх хоолны утга санааг юу илэрхийлж байгааг нь мэдчихлээ. Надад ганцхан асуулт байна. Та надад ахлах тоогоочоо дагуулад ирж болох уу хэмээн үйлчлэгчээс гуйдаг. Шэнон харин энэ үгийг сонсон даруйдаа л үгүй гэж хариулаад нөгөө өмнөх ахлах тоогоочороо түүнд үг дайлга. Өнөөх нь Лужини өмнө хурч ирээд түгдэрч гацсаар хідэн үг эвлүүлж хэлэхэд Лужин түүнд итгэлгүй галтгоонд шууд л ороод ирдэг. Шэнон нөгөө залуу харсан даруйдаа л галтгооноос гарын зүхтаадагч өнөөх нь дагаж явсараан байгаад нойл түүнийг барьж ав. Тэгээд үнэрлээд л шууд түүнийг өөрт нь хоол бэлтгэсэн хүн байна гэж таньчих. Өөний дараа тэр тоогоч бүсгүйтэй гал тагоонд нь орж байгаа тавтайхан ярилцсан. Хоолны цаад утга санаа юу байсан юм бэ хэмээн тэр асуухад бүхэлдээ бол чиний ихэмсэг өөртөө итгэлтэй байдлыг харуулахыг хичээсэн хэмээн Шэнон хариулдаг.
Энэ үгээ сонсоод Лучина чи намайг надаас илүү сайн ойлгодог юм байна. Энэ чадвар чи надад үнэхээр их таалагдж байна гэж түүнийг магтана. Ингээд маргааш өглөө болоход Баян Базраа хоолны захиалга өгөхөөр буудлын ресепшн руу залгана. Тэгтэл түүнд Шэнэныг би энэ өвдөд өнөөдөр чөлөө авчихсан гэж хэлэхэн тэр. Өөр тоогоч яавал эдгийг октоос үсэхгүй байгаа тэр момтон Шэнэны гэрээ хайгийг бичиж аваад тийшээгэн явж очино. Ингээд тэр өөрийн хүссэн хоол эдхийн тулд түүнд ордог хүнсний материалууд дэгчсэн аваад очисон байдаг. Лужина тогооч эмхтэнд орсон даруудаал эмх замбраагүй байдал хаанчилж байгаа түүний өрөг жаахан янслаад хоол болох зуурт өөртөө зориулж зоогийн ширээ засна. Энэ үеэр Шэнэ түүний гэрт нь ирсэн жаахан дургүй байгаа ч нэгэнт хоол болчихсон юм чинь гээд түүнтэй хамт хоол идэхэр суухад ихэмсэг Лужина чи эндэс ёо. Би хүнтэй хамт зоог барьж чаддаггүй юм а гэж хэмнэг хэлхэн тэр. Мэдээж гэртээ байж хэн нэгэнт хөөхтөнд тимч таатай биш хэдий ч Шэнэ түүнийг тайван орхино. Тэгээ хоолоо иж дуусчхаад Лужиныг юу хийж байгаа бол гэд том өрөөгөн хартал өнөөх нь аль хэдийн нэ унтчихсан байдаг. Ихэмсэг тэр бомтон гэрээсээ өөр газар та хизээч унтаж байгаагүй нэгэн боловч Шэноны бүдэн үнэхээр тухтай байсан учраас тэр яалтч хуйлээ ийхүү зүүрмэглчихсэн байна. Дараагийн өдөр болоход Лужин дахиад л тэдний дэртэг. Тэгтээ бүр бүсгүй бүдэн улам тухтай болохын тулд өнөөхийн бүтээх бүтээлэг хүртэл авчирчихсан байна. Өдөр хоног өнгөрөх тусам Лужин өөрийн хувцас хэрэглүүдийг нэг нэгээр нь авчирсаар бараг л тэдний дамдраад эхэлдэг. Төвний гертэ байх хугацаанд харин Шэнон Лужины шүн хөрхөрхаас болоод ердөөсөө жолохтой амар чаддаггүй. Хэд хоногийн дараа манай тэр бомтой яагаад чи бэ Шэнэнийг надтай хамт зоог бариач хэмээн ширээн дэвэрдэг. Манай хоёр хэн хэнэн анх удаагаа фүүгүү гэдэг загас идэж үзэж байгаа бөгөөд энэ загсыг идсэний дараа хүмүүст масштабтай мэдрэмж төрүүлдэг хідэж хий юм бас давхар харагдуулдаг гэдгийг хэнэнч мэдэхгүй болж таар. Тэдэнд эхлээд гадаа бороо орж байгаа юм шиг санагдаж байснаа сүултээ гэр дотор нь дусаал гоожод байгаа юм шиг санагдаж эхэлдэг. Тэгээд манай хоёр зоонтог барьчихсан хүн сонсвол ямар ч утгагүй юм хоорондоо хэсэг ярилцаж сууснаа гадуур алхахаар болцгоо. Киноны гол дүрүүд гадаа бороо орж байна л гэж бодсон яваад байх холовч үнэн хэрэгтээ тэнгэр зэлмэг байдаг. Манай хоёр автобус нь суучихсан явж байна. Гэтэл Лужины загасны нөлөө төрүүлж гарan бороо ороогүй байгааг олж мэдээд Шэнэн тандаж хүмүүс хараад байна. Шүхрээ одоо буулгаа гэхин дэр. Энэ үгийг хэлсний дараа манай хоёрын голд хайр дурлалын жижигхэн оч өсрөн. Гадуур баахан зугаал зугаалж орж ирэл Лужин ядарсан тогоочон оронд нь оруулдаг. Хоёр хоногийн дараа Лужин Шэнэнтэй хамт хоол идснийхэн дараа ор сургагүй алга болсон байна. Тэр зочид буудлаасаа ч гарч манай бүсгүй гэртеж үзэгдэх байсан байдаг. Тоогоч бүсгүйд энэ нь ихэд сонир санагдаж Баян Базрагийн гэрте шууд л өөрийн мэдлгүй яваад орчих. Гэтэл нөгөөх нь өөрийн хувийн тоогоч хийсэн хоолыг амтрахан идээд сууж байх энэ. Энэ тоогоч Лужинд ажиллаад 7 жил болж байгаа бөгөөд манай хүн сандарсандаа хоёуланд нь энэ бол миний тоогоч хэмээн хооронд нь танилцуулдаг. Хоёр бүсгүй би бинийг харсан даруудаа л бид бол өрсөлдөгч юм байна хэмээн дотроо бодцгоо. Энэ явдлын дараа Лужины тоогоч Шэнэн дээр хурч ирээд чи манад миний дор туслахаар ажилд орох уу хэмээн асуудаг. Тоогоч бүсгүй харин үүнийг сонсоод шууд л игдүүцэж үгүй. Одоо эндээс баг зайл гэж хэлээд бүсгүйг үдэж өгнө. Ингээд орой болоход Лужин манай бүсгүйн гадаа ирч гсэн уучлал гуйх гэж зогсож байдаг. Тэгснээ яг түүний ирэх мөчөд бодлоон өөрчлөд яваад. Тэр хизээч өөр хүмүүстэй өмнө нь ойртож дотонсож байгаагүй болохоор Шэнэнтэй үүсгэсэн харилцаагаа алдахгүй тулд яг л цав цагаан хөвөнд хертэ гараараа хүрхээс санаа зовж байгаа юм шиг түнтэй ярилцгаасаа эмэж байдаг. Ингээ юу ч болохгүй сургаад маргааш өдөр болоход манай бүсгүйн ажилтг ресторанийг Лужин худалдаж авсан байна. Тэгээд тэр үг дүүг тэнд ажиллаж исэн бүх хүмүүсийг ажилласан нь чөлөөлөөд ямар нэгэн өөр стандарт тавьж шал өөр төвшөнд тэдний буудлыг хүрэх гэж байгаа юмсан ч. Гэсэн ч манай хүүхэд энэ нь огт бадгүй учраас тэр дорн дургүйслийн илэрхийлж дотроо мэдэрч байгаа зүйлсэн л Лужинд хэлээд орхичихдаг. Орой хоолны үеэр ихэмсэг тэр бомтон өөрийн хувийн тоогочтой хандаж та надтай хамт оройн зоог барьж болох уу гэж асуудаг. Гэтэл бүсгүй ихэд гайхаад би 7 жилийн турш орой болгон зөвхөн танд л зориулж ганцхан порц хоол хийсээр ирсэн. Энэ удаад ч гэсэн адил хаан гэж хариулдаг. Ингээд тоогоч явснаас 2 цагийн дараа манай залууд хувийн тоогочоос нь дахиж танд ажиллаж чадахгүй болсондоо харамсалтай байна гэсэн мессеж хүлээн авна. Лужин өөр нэгэн улс руу ажиллаар явах гэж байна. Тэр удаан хугацаагаар аялах учраас Шэнэнийг явахаасаа өмнө харахыг ихэд хүсч түүн рүү байн байн залгадаг боловч ихэмсэг зантаахаа зөрчилдсөөр юу ч хийлгүй онгоцсондоо суугаад яваад.
Дараагийн сцен бидэнд Лужины аавтайгаа хамт хоол идэж байгаа үйл явдлыг харуулна. Аав нь түүнд чиний хувийн сонирхол чинь бидний бизнест саад болох төлөвтэй байна шүү гэсэн юм. Амнаас унахад манай хүн хариуд нь та ер нь хүнд хайртай байж үлдснүгээд асуучихдаг. Аав нь үнийг нэг их тоосон юм байхгүй. Би бизнесээс өөр төрлийн юм энэ насандаа хийж байгаагүй гэж хариулна. Үнийг сонсвол Лужин аавынхаа зам өрөөр дахиж явахгүй байхаар шийдэж Шанхайд байгаа хайртай бүсгүй рүүгээ очихоор болдог. Ингээд 3 өдөр өнгөрсний дараа Шэнон Лужини өгсөн цагийг замын хүнд зарах гэж байна. Тэгтэл яагаад ч юм бэ нөгөө цаг нь ам орж гинэд дугуураад эхэлдэг. Шэнон гайхаж эргэн тойрны харуул Лужин аль хэдийнэ тэнд ирчихсэн зам дээр явж байна. Тэд машины цонхоор бибинийг олж харцгаадагч бүсгүй Лужинтэй илт ярилцах сонирхолгүй байгаагаан илэрхийлэн таксийн цугаад тэндээс олддог. Эмэрхүү маягаар манай хоёр өдөржингөө араараасаа хөөцөлдөгч эцсийн мөчид манай залуу түүний байгаа газрыг олж чадна. Тэгэд хайртай дууртай гэж түүнд бодож явдаг бүх үгсээ хэлж, уйрааж, хайлуулж өөрийн болгож чадна. Зэг энэ түрээд энэ удаагийн кино тайлбар өндөрлөж байна. Бичлэг таалагдсан бол лайк дар subscribe хийгээрэй. Дараа уулзлаа. Түр баяртай. Орчуулаа шаацсан байна штэ хамаа юу гэнэ. Тэгсэн чинь доор нь тийм байна штэ ямар ч сэтгэлгүй өгнээ. Пистап би нарээ дүүнхээр сэтгэл гаргаж наатаж ийс шүү. Бүр арай л хасч хам гол юм нь байхгүй юм тэр. Гол хийгэл мангар гоё хэсэг нь байж л байгаа штэ. Тэг үзцэг киногоо ингэж надаас нэгэд Юмын гасцсан байна мэн энэ чи юнивишн байс штэ тэргийн үдшилтэд аргууж штэ таалагдлаа гинэ ёо ашгүй дэ энэ киноны хөгжилтэй бүх хэсгийг хассан байна гинэ болоо штэ энэ сериалыг ингэж муухай товчилж ярихгүй багтаал 2-3 парт болгож ярих байси арай арай жинэмч гинэ маш дутуу байна гинэ ёо 30 гаруй ангийн 3 хүн үгээр 1 сарын дараа гш гяа гой дуусгалтаа антер Алнаа нэрэ. За, топ нэ. Бас арай л хасчээ гэсэн чи бүү энэ 279 13 reply гэж. Ааха, энэ нэрэ л арай хасчээ.